Эмчлэгийн төсөв дээр эрүүл мэндийн салбарт их засварын мөнгө тоног төхөөрөмжийн зардал ерөөсө 50% юм байлээ. Ягаад одоо ингэсэн юм бэ гэж сангийн яамтай ярихлаад, өмнөх 2-3 жил ковидын үеигээд хамаг одоо байдаг хөрөнгө эрүүл мэндийн салбарт өгчээсэн гээд энэ жилд их засварын хөрөнгөч байхгүй, тоног төхөөрөмжийн зардал ч байхгүй. Тэгээ одоо ийм нэг шалдан газар л байгаа юм л та. Тэгээ ковидын үеийн тэр хөрөнгө оруулалт нь тэгээд яг хөө тонд төрж мөхөнд явсан юм бол байгалах. Тэгээд одоо аймагуд бол эмнэлгийн тусан зөвлөгөө өргөхлөр унаа хэрэгтэй байна. Отор ялангуяа баруун аймагуд дээр бас цаг их хүнд байсан, отор нүдлэгтэй дөрөнгөний машин гээд байгаа. Тэгээд надад өгөх юм байхгүй. Тэгээд энэ орон нутгийн өмчөд хөрөнгө шилжүүлэх юм асуудал засаг дээр ярихлаар манайх одоо ингэдэг хүнд байна, унаа их нэх юм мөнгө байхгүй. Хөрөнгө юу тонд төрмжийн зардал байхгүй гэсэн ашиг өргөх сайд ойлгоод энэ орон нутгийн өмч шилжүүлэхийн хөрөнгийг ер нь тонд төхөөрөмж машиныг бол эхний ээжинд эрүүл мэндийн салбарт хуваарлах гэсэн юм тэмдэглэл гарсан. Тэгээ би аймагуудынхаа саналыг нь харуулж үзэж байгаа. Эхний нийцээ тоглоон турахгүй гээд нэг аймагуд нэг 70 машин л хуваарлна гэсэн юм. Тэгэхдээ энэ тэгтэн шинэ машин биш. Ялангуяа голцоо нөгөө мэрэгжлийн ялтын газар мазаас ашиглагдж байгаа машинуу. Тэгээд тэр орон нутгийнх нь мэрэгжлийн ялтанд байсан машин тухайн аймагт нь одоо үлдэх юм зарчим баримтласан юм байгаа юм. Би нэг хуур өгсөнд цэнгэл дарга санал яг тэр саналаар хийгдсэн үү? Та хэдмэн тэндээ бас дур мэдээд бид мэдэх хэрэгтэй өөрчлөлт хийсэн юм уу? Биси ганц хоёр аймаг харлаа. Тэгээд би маргааш чуулган дээр орохт нь дахиж сан тулгаж харъя да. Тэр минь өгсөн бичгтэйгээ миний яамнаас одоо өгсөн тэр санал нэлээ өөр байх шиг л байх юм. Та нар ярихлаараа зүгээр ингээд алиндуулаад Иргэсэд эрүүл мэндийн салбарт өгөөрэй гэсэн гээд ингээд надаар дайдандуулж ам хаачихад тэгээд хуваар ихтэй өөртөө өөр хуваар ийдсэн юм шиг үстэй. Би тэгж хардаад байна. Хэрвээ тэгсэн бол цэнгэл даргын хоёлаа чуулган дээр байхан эрүүл болно шүү. Тэгэд дайдандуулах гэж та нар. Би яахан сэжиглээд л би харин хуваар авчираагүй маргааш чуулганд орохлоо шин тэрийг яг тулгах чарна. Тэрнээс зөрсөн юм байх юм бол би энэ дэмжихгүй шүү сэнгэдэ.